Ойна. Мөнгөнд дургүй хүүхэн гэж байт юм а? Өнөөдөр би анх удаа мөнгөнд дургүй хүнтэй уулзлаа. Би намайг яаж юм бэ? Шарамда шамаг. Отоо тусна. Би юус яхи? Хаяч чуу. Улаанбаатар хотын шоучтын хаан эзэн таныг уг дуран удаан хөлтөн гаргаж үзээгүйх тань ард олон баачад ам дамжин уралдан ярилцдаг юм байна. Өдөр хань энийг надаас ямар гэж австай бүсгүй авдсан болдоо гэж бодосооч. Чиний хүүхнүүдэд хэлдэг үг үү? Чинэдэд хайртай уу? Маки уу? Аа, хоёр маки үтцэн лаач. Тавстай шүлийн энэ төргийн би хүслийн залуу байна. Намайг ирсэн чи та скватерын хөшөөнд дэр авираад гарцсан байсан ш. Хатро намайг сандал татаж суулгаж өгсөн. Чи надтай цаг болзоод бүхэл бүтэн 50 минут тоцорлоо. Өнөөдөр манай найз угаасаа сингл, хинтэй ч хамаагүй секстэн. Чогон лото батан уус. Чи үзүүлтний зэн байгалаа.